За, номыг нь ирж байна. Байна уу? 30 секунд! Тэр. За, би одоо найзынх руугаа таксинд суугаад явж байна. За, сайн уу? Айлд бэлэг авч байгаа мó? Сайн уу? Намко. Цэцэг шампань авлаа. Тэгээд өнөөдрийн миний outfit юм байна. Гүнжээ, гүнж, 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 гүнж. Эхлүүлээгүй байсан биз дээ. Сайн уу? Ямар гоё ширээ зассан юм бэ, найзаа, баярлалаа. Юу? Дахиа махтай бейкон юм байна, тийм үү? Тийм, дотроо юутай мөөктэй, cheese тэй, cheese оруулсан. Намка гэж хоёр байгаа мó? Хоёр намка. Би намаас хэн гэж. За. Би юу? Аа, та хэн нөх юм бэ? Намка. Вау. За. Бэлгээ. Бэлгээ за. Ана. Ана. Начиг аваад. Юу вэ? Лаа юм шүү. Мөртөө баслаа. Оо. За, өмөртөө бас гэрээ үнс. Нүдэн асан бэлэг байна. А, миний бэлэг. Оо, nice. Аа. Харин багцж. $27-аас илүү гарсан. Бидний цэнэ алдсан. За, миний Юу? Чи өөрөө Юу вэ наа чаа? Юу вэ? Мека дээр Чи Диораас өөр брэнд байдаггүй гэж. Энэ минь харин хөөрхөн. Наа чи өстө хөөрхөн. Нөгөө нэг ямар hamper box биш тий. Тийм шүү дээ, одоо За, нэг юм байна. Кринжиг аваа. За, дахиад box. Ямар хөөрхөн юм бэ? Энэ нөгөө нэг энийг авах цастайг юм. За. Unboxing. Бра! Амар юм биш үү? Танайтай адилхан шүү. Биш үү? Тийм. Сайхан цайгаа уугаа суухан тий. Энийг ажаал авах юм даа.. Болохгүй штэ. Нааш өгч, нааш өгч. Тэр одоо хатуу гэрээтэй. Хэдэн сая болоо? Энүүгээр тийм бол бэлэг авах хэрэгтэй үү? Ямар хөөрхөн юм юу юм бэ? Би тасуу. Тэгээд нөгөө хоёулаа адилхан юм шүү дээ. Ямар гоё яг travel-аар явхад хэрэгтэй юм биш үү? Энэ нөгөө тийм үү? Тийм байна. Би шатанд дуртай. Тааш аймар гоё юм шүү дээ гоё тийм. Яг Гоё юм байна. Баярлалаа. Гоё юм байна. Энэ бэлэг солилцоо заавал хийгээрэй. Шинэ угаахаас. За дараачийнхаа айл руу явж гин манайхаа сэтгэл ямар байна? За хоньны онхорт суусан хоёр. Миний үс мүсийг хараад жинхэнэ хонь шиг болсон шүү дээ. За намыг нь ирж гин. Гэнди. Санаа таны. Үсэд хүний гэрийг харцгаая. За, home tour юм уу да. Номигийн ширээн дээр юу вэ? Юу вэ найзаа, энэ үнэртээ бас яагаад ийм цав цагаан өнгөтэй болсон юм? Аа 2020 он жилийн аваад ингээд наад үнэр нь таалагдсан. Тийм үү? Уул нь гоё шүү дээ. Уусан доосын үнэр нь. Наад орж ирсэн чинь яг нэг хотелд орж ирж байгаа юм шиг шүү дээ. Luxury юм байна тий. One bedroom. Katie. Австралид ер нь бол нэг bedroom байрнууд ийм байдаг. Эднийх болохоор энэ Олимп парк юм байна. Ингэж гоё харагдаж байна. За хөрөгчөнд юу вэ? Номи танайхыг home tour жоохон жижигхэн оруулж ин зүгээр үү? Зүгээр үү те? Эзний зөвшөөрөлтэйгээр асуудалгүй. Аа. Яа. Би сая Гайхалтай өдөр байна. Аа тэгж эхэлсэн. За одоо бидний хамгийн тодруулсан. Тэгээд энийг болохоор бүх хүмүүсээс санал асуулга авсан учраас уурлаж гомдол өөрсдөө золбооноо өөрсдөө хийгээрэй. Болохгүй шүү ийм нэмэгтэй юм яа. Наад манай нэртэй хичээд Хамгийн тэггүйгээр Батцэцэг. Хамгийн сэргэлэнгээр Инкүнэ. Сайн байсан чи энэ хамгийн сэргэлэн байж чадсан. За энийг харал та. Сертификат харал та. За хамгийн сэргэлэн би болсон. Намко Найдвартай. Найдвартай Тамир хамгийн хөөрхөн. За Би чи авлаа, ухаалгийг авлаа, хамгийн шилдгийг авлаа, түүлээ түүлээ. За даваа юу боллоо? Хүн чанартай. Үнэ. Хамгийн удагсан. За random бэлэг. Албара тэнгэрийн айлан вэ ус мус цас. За та хоёр за хайч. Юу юм бэ? Sausage юм уу? Коктейл хийх гэж байна. Ямар нэртэй коктейл хийлээ сис? Lady Pink. Lady Pink. Коктейл сироп. Яг энэ нөгөө нэг Lady Pink-ийнх нь гол. За, баярлалаа. Ёстой гоё Christmas тэмдэглэж байна. Karaoke time. За, өнөөдөр 12 сарын 31-ний өдөр бид хоёр найзуудтайгаа хамт оноо гаргах гээд Сиднейгээс нэг 2 цагийн зайтай газар Airbnb авцсан. Одоо тийшээ явах гэж байна. Тэгээ бид нар 10 цагаас уулзна гэсэн хүмүүс ирж байгаа. Бид хоёр хамгийн түрүүнд ирсэн байна. Би болохоор ийм хувцас өмссөн байна. Шинэ оныг шинэ гуталтай гаргана гэдэг ийм Dior-ын кет авсан. Кет өмссөн байна. Яг Costco орж ирээгүй аймар удсан байна. За, гурван тролли юм. Can I do multiple cards? 1113. За. Орж ирсэн байрандаа. Ийшээ ингээд оронгуут энэ том өрөө байгаа юм байна. Guys, say something! Say something! Okay. Come, it's so cold! Ийшээ доошоо буулаа. Оо, ямар том юм бэ? Хар даа. <gasps> Oh, кас. Oh my god. Тэнд зөндөө олон үхэрнүүд байна хар даа. За, энэ болохоор энэ өрөө нэ. Энд болохоор нэг юм юутай юм байна. Энэ нэг өрөө нь байна. Ажлын юм байна тий. Энд нэг ийм өрөө нь байна. За, тэгээд энэ болохоор entertainment өрөө юм байна, тийм үү? Entertainment өрөө нь. За, ийшээ явахаар манай өрөө байгаа. Бид хоёрын өрөө. Ийм өрөө байна. <laughs> За, тэгээд ийшээ гарангуут бас нэг юу байгаа. Хоёр байшин юм байна. Та хоёр орцсон уу ийшээ? <laughs> За, энэ байшинд нь болохоор ийм өрөө байна. Ийм өрөө тэнгүүтээ нойлын өрөө нь ийм юм байна. Энд хэн орох гэж байгаа? Манайх штэ. Аа. Та хоёр энд орж байгаа юм уу? Дайстай. Хөргөгчинд уухийн Наад талаар өдрийн entertainment би нэг хийжсэн. Тэр Миний өөлгийдөө ингээд төмсөн арилгаа эхэлсэн шүү дээ. Нэг нь гэрээ чимэглээд нэг нь энэ ингээ эрэгтэйчүүд нь юм ийгээл байж байна. Хоёр хувцас өмсчлөө. За, бууз ажиллагаа, бууз ажиллагаа, бууз ажиллагаа. Би чимхэгч. За, манай хоёр чимхэгч. Сайхан бууз хийж байна. Манай хүн тийм салаадаа хийгэлээ. За, надаа нэг гурил өгчөөд би ингээд чимхэж байгаагаа видеонд оруулмаар. За, зааж өгье. Хамаг юм дүүрээ авчирсан болсон байна тий. Айл эхнэр болсон. Чи даваагүй яа яг хамаг яг бүх юм дууссаны дараа тоглох гэсэн чи ороод ирэх. Зүгээр ширээ зассан дээр ороод ирэх. Тэгвэл амина. За, одоо ч хэлцэхгүй. Та хоёрын шүүгчээр томилолоо. Гурил ёстой гоё зурж ийсэн. Оо, тийм ээ. Залуу бид хоёр нийлүүлсэн мэт гэхдээ. За, энэ бол чихэн миний дуртай буусын чимхэгч. Аль? Наач. Минийх үү? Гэхдээ энэ хоёр чинь. Адилхан юм биш үү? Хоёр ч одоо нэг гэр бүлийнх юм чи одоо дуртай байгаа мэдээлэл. Ийм гоё бэлэг авчирсан байна хартаа. Ямар Одоо хийж эхлэв. Сон сон сон. За би сонгож гэсэн байна. Happy happy. Хараа чамайг харъя даа. Хари хари Баатараа хари. Оо. Яа. Нөгөө талын Бурхан бэлгээ хийсэн салат. Юм хүсэж байгаа юм л та биднээс. Наадах нь бол эндээ байгаа. Оо, чи зүгээр Alice in Wonderland шиг битүү эрвээхэй мэрвээхэнд явцсан юм. За одоо нь явах байсан. Ээ одоо Одоо хоёр байна. Өө, үнэр нь та сайхан үнэртсэн юм аа. Аймар гоё амттай. Чи тэгж байгаа баахан блог хийчихвээ. Влог хийн штэ найзаа. Чи одоо влогонд орж байгаа штэ. Тэрнээс айгаад идэх. Худлаа яриад байгаарай. Би харин ч та нарыг зөвшөөрлгүй оруулахгүй шүү. Балиартай байгаарай. Шорлог. Тэр нөгөө монголчуудын хийдэг шорлог гэх юм бол бас Шинэ жилдээ бэлдэж байна. Одоо ширээгээ засах гэж байна. За манай ширээний явц ийм явж байна. За манай караоке чинь манай нөхөр ингээд ер нь DJ өнөөдрийн салат эднэр юмнуудыг ингээд зохион байгуулж байгаа хүн байна. За ийшээ явъя. Манай Золоо эгч байна. Золоо эгч өнөөдөр бас их үүрэг горил гүйцэтгэсэн тий. Бодон дээр. Манай YouTube дээр. YouTube дээр юу шүү зөө ийм гоё салат хийсэн байна. Манай зэб эгч. За инх чи өнөөдөр юу юу илээ бас зөндөө юм хийсэн тий. Тэгсэн би өнөөдөр махаа амталсан. Буусныхаа махыг амталсан байгаа. Баад буусны махыг зөндөө нухсан байгаа. Хамаг цагаа үрсэн байгаа. За Даваамаа сүүлд ирсэн. Гэхдээ бас ажлыг сүүлд ингээ ирсэн ч гэсэн бас барьж авсан тий. Дэлгүүр мэлгүүр орсон шүү дээ. Муугаа хоцорч ирсэн ч гэлээ. Хоцорч ирсэн ч гэсэн ингээ хардаа хамаг юм хийгээ байж. Ирлээ эгчээ. Сэтгэлдээ хэлээрээ. Маш гоё байна. Одоо ингээд найзуудтайгаа, дүү нартайгаа шинэ оноо огтох чинь, сэтгэл догдолж чинь бас fun байна. Ее, манай эгч 40-тэй 20-той юм шиг харагдаж байгаа сте. За дөө. Сайн уу? Ерөөсө байс хийж байгаа л break аваад байна. За гадаа юу болж ийн харцгаая. Манай Airbnb ийм гоё. Ийм хардаа. Авдыг хараач тий. Оо за ийм гоё мах хийн шарсан. Тамираагаа миний аав санчир байсан. Аа, санчир манчир чарсан юм уу. За, Тамираах сэтгэл, оны сэтгэл ямар байна? Манай мах шорлог бүх юмыг зохион байгуулж. Би нэг заавал барьж ярих хэрэгтэй юм. Заавал ингэх хэрэгтэй юм байна. За хамтдаа нэг сэтгэлдээ хэлчих гоё. За сэтгэлдээ уламжлалаа. Маа санчраа. Үгүй би на блог юм чи байхгүй. За энэ блог нөө хүмүүс байна. За. За бууз гарч ийн. Би өөр нь тэгэл юм хийхгүй энэ тэнэнгээр сайхан дэм болоо л ээж юм да. <gasps> Энэ өрөөнд юу болж гин өө? Бусад найзууд нь найз юм байна нэг дөө. Ганцаараа байгаа мó чи энэ ингээд Netflix and chill хийж штэ артаа. Нан хөх тэнгэрээс сангад. Одоо энэ цаг 6 болж байгаа байхгүй юу? Тэгсэн ч гэсэн ийм нартай байна. Ийм нартай байна. Тэгээд гадаа аягүй гоё байна. Шинэ он болох гээд догдлолтой л шүү. Миний ард ийм нуур эднэр байна. Тэгээ энэ бас аягүй гоё Airbnb байна. Таван айл нийлээд хамтдаа байгаа бид нар Airbnb дээ. Яа. За хөгжөөнд тоглоом тоглох гэж байна. Тэгээд ялагч нь бэлэгтэй байгаа. Манай тоглоомыг манай хүн зохиоцсон байгаа гэсэн. Тайлууд ер нь бол бүгд бэлэн болчихож. Хараа тэмцээний микрофонтойгоо холбож байгаад яах юм уу? Зарлах юм уу? Манай тэмцээн бол тийм тийм тэмцээн байгаа гэдгээ. We wish you a Merry Christmas. We wish you a Merry Christmas and a Happy New Year. За найзаа, дараагийн тэмцээнээ тайлбарлаарай. За. Лайн хааны, лайн хааны. 10 том хүн байгаа. 10 том хүн бүгдээрээ нэг бэлэгтэй. Дотроос нь юу ч гарч ирж магадгүй. юм бэ? Лайн найз юм бэ? Хүүхдүүдийнх 5 байсан. Сая дууссан. За, let's go. За, ийм гоё бэлэгнүүд бэлдсэн байна хар даа. Өө. За, unbox юм уу? Grinch. Яа. Яагаад ч нэг л матч санагдаад байна шүү. Ямар хөөрхөн юм бэ? Ямар хөөрхөн сэтгэдэг тий. Ямар хөөрхөн юм бэ? Энэ надад аймар. Юу шүү? Ямар хөөрхөн. Хура и. За, гараа өргөөрэй. Ой, бүжиглэцгээ. That's what people say. За, манайхаан би ирлээ. Манайхаан. Шинэ он гарах чинь яг одоо. Оо, шинэ жилийн мэнд хүргэе. Happy New Year! Одоо гарах чинь, одоо гарах чинь. Happy New Year! Оо, таны Happy New Year! За, одоо яг он гарахад бөөнөрөө бүгдээрээ хамтдаа он гаргацгаая. 56 болж байна, 4 минут байна. Байна уу, байна уу. 30 секунд. Тэр За, би буудуулаа шүү. Яах вэ? Би хуруугаас алгаад Тасаарай. Дахиад нэг тасаарай. Биш биш биш. Жожгооч байгаа юм уу? Үгүй 12 болчихжээ одоо би. Болоогүй болоогүй. Энэ 20 секунд, 20 секунд, 20 секунд. Жожгооч. Come here. 2 секунд байгаа. 3 Happy New Year! За, буудаа. Өглөөний мэнд хийцтэй цай чанаж байна манай Баатара. Сайхан үнэртэж байна. Гадаа бүр ийм гоё байна. Цээжинд мартсан махан харагдаж байна. Оо, өчигдрийн хийсэн Тамира ахын мах амт бол тодорхой. За манай дүү нар намайг дагна гэж шүү. Түүнээс маргаад анагаа үздэг тийм ээ. За энэ subscribe хийж байна. Би This is 13,000 subscribers. Эрмөний мангар face-нуудыг пост хийгээрэй. За subscribe хийцэн үү яатсан? Миний Өнөөдөр өөрөө хийж Баярлалаа. Анаа нь edit хийх ёстой шүү дээ. За энийг шаргаж гин. Аймар гоё амттай болдог юм байна те. Cheers. Аймар гоё үнэртэж байна. Чи яг чамайг ирж үнэртээ гэдэг жоохон үнэртэлт юм чи. За баярлалаа. Энэ бүх адилхан color-тай картуудаа цуглуулах юм бол дээр нь байшин бариад байшин дээр түрээс ав. Өглөөний мэнд. За өнөөдөр манай амралтын маань, аяллын маань 3 дахь өдөр болж байна. Бид нар энд 2 хоноод тэгээ одоо 12 цагаас өмнө гарах ёстой байгаа. Өчигдөр болохоор нэг жоохон жоохон л бичлэг хийж чадсан. Тэгээ айгүй завгүй өдөржингөө бид нар тоглоод хоол идээд ер нь амраад айгүй гоё байсан. Тэгээд өнөөдөр болохоор босоод юмнуудаа бэлдсэн. Ер нь бол явахдаа бэлдсэн байна. Тэгээд гадаа бүр айгүй гоё байна. Яг ийм бороо орсны дараах үнэртэй. Тэгээд гоё дулаахан. Тэгээд би болохоор ингээ гадаа ганцаараа гараад ирсэн ийм гоё алсын бараа ширтээ сууж гин. Яг нэг гоё Монголдоо байгаа юм шиг аймар гоё мэдрэмжийг өгсөн. Тэгээд ингээд шувуу ингээд амьтад ингээд дуугараад бүр аймар гоё байна. Влогийн маань үздэг. Тэгээ одоо бүх хүмүүстээ та нартаа бүгдэнд нь нэрээ шинэ оны шинэ жилийн мэндийг дэвшүүлье. Тэгээд надтай байнгын хамт байдаг та нартаа бүгдэнд нь маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд ирэх жилдээ бүгднгийнх нь юу санасан бүх хүсэл нь биелэх болтугай. Ее тэгээд Инкүнээс влог ирэх жил бүр олон бичлэг тий одоо зүйлүүдээр та нартайгаа уулзна гэж бодож байна. Тэгээд хүн болгоны хүсэл бүхэн биелэх болтугай. Ямар ч байсан 2026 онд хамгийн гол нь эрүүл энх байх айгүй чухал. Тэгээд бүгдээрээ хамгийн гол нь эрүүл энх байгаарай. Он гарахад бас ингээ аймар гоё хүслээ ингэж бичих дуртай байдаг. А тэгээд миний нэг туршсан юм гэвэл 12 ширхэг усан үзэм идэж туршсан байгаа. Тэрийг болохоор Испанд тэгдэг гэсэн байсан байхаа. Яг он гарахад 12 ширхэг усан үзэм идвэл жил чинь 12 сартай штэ тий. Тийм болохоор 12 хүсэл нь сар болгоны 12 хүсэл нь биелэх болно гэд хэлсэн байсан. Тэгээд тэрийг ямар ч байсан туршиж үзсэн. Гэхдээ ямар ч байсан миний хувьд болохоор яг өөрийнхөө бодсон хүслээ жил болгонд ингээ бичээд явах дуртай. Тэгэхээр ямар ч байсан хөөрхөн биелээд байдаг. Тэгээд энэ жил болохоор 12 хүсэл бодсон. Тэгээ 12-аа биелэх болно гэж бодож байна. За тэгээд энэ удаагийн влог маань болохоор ингээд дуусж байгаа. Та нар маань влогтойгоо хамт байсанд баярлалаа. Удахгүй дараагийн влогоор уулзцгаая. Баяртай.